За сайн байцгаана манайхаа. Өнөөдөр би ирэхэн яаж Triple Dark Blade үнэнгүй авах аргыг зааж өгье. За үнэхээр амар амархан. Өдөө 4 алхам байгаа. Тэгээд админтэй уулзахгүйгээр, тагтахгүйгээр, Robux өрөхгүйгээр энэ дүрийг яг хэрэгжүүлснээр ашиглах байгаа. За хамтдаа тэгээд Blade-ийг орцгоё. За тэгэхээр за ер нь бол би чамд зааж өгье. За эхний алхам.